Сая болтгшүүний яг миний нэг санаа байл да энэ зөвшөөрлөөр нь холбож асуудлыг шийдэх хэрэгтэй гэд бид Сингапур улс аялал жуулчлал өнөөдөр эдийн засагт орж ирж байгаа мөнгөний урсгалын бараг 50-60% нэзэлж байна. Тэнд яг төрөлжүүлсэн байдгаа. Одоо жишээл Palma Resort Golf гэд нэг аялал жуулчлалын газар нь гингүү тэр бол нөгөө дээд зэрэглийн хүмүүс очдог, гольф тоглодог, их хэмжээний мөнгө тэндээс орж ирдэг бол гэр бүлээрээ очдог. А тэнд чөлөө цаг өнгөрөөдөг тэр нь одоо нөгөө Шангрилагаа дагаад ресорто дагаад нэг хэсэг нь тэнд. А бизнесийн чиглэлээр очиж байгаа айлжуулчдагчд нь одоо нөгөө Марина Бэйе дагаад ч гэмүү тэр ингээд яг төрөлжүүлээд ингээд явчихаар тэр ч өөрөө цэгцтэй айлжуулчны хөгжгийг орж ирж байгаа мөнгөнд ч тодорхой байх юм. Тэгээд манад бид натаж жишээл айлжуулчны том компани захирлууд бас уулзсан. Уулзахдаа энэ жил оюуур сайдтай бид нар бас ингээд тэд дэдууда уулзах хүсэл тавьсан. Уулзжгаад бүх айлжуулчны том компаниуд нийлээд дид бүтцийг ингээд хамтраа шийдчмээр байна. Дид бүтцийг хамтар шийдэхгүй бол ингээд тус тустай жижиг жижиг юм яваад байдаг. Тэр нь ингээд хөгждөггүйгээд одоо сайтаа хөвсгөлд очсон гэсэн чинь би бас таныг баярлаж байгаа хөвсгөлд очлоо гэд. Тэнд гэхээр одоо ашихад Германаас нохо мохотойгоо ирдэг цөөхөн өндөр зэрэглэлийн аялал жуулчд ирдэг. А тоогт болохоор одоо орон нутгч ирдэг нөгөө энэ тэндээс ирдэг нэг жижиг тийм аялал жуулчлалын. Тэгээ бас тэр хэсэгтээ нэг өөртөө дид бүтцээ шийдэх гээд шийдч чаддаг. А наан нь болохоор баахан иргэд баг хоногор хүмүүсийг байршуулад мөнгө авч идэг. 00 нь гадаа замбараагүй байдаг. Тэгэхээр энд юу өглөгдөд инхэр төрийн тийм зохицуулалт а яг төрөлжүүлэх энэ асуудал нэг номер чухал байгааг эндээс харж болохоор байгаа байхгүй юу. Тэгээ сая та бас мэдээлэлдээ хэлээ их чухал тэр Хөвсгөл, Улаанбаатар, Чингис хааны өлгийн нутг 3 энэ чиглэлээр бизнесийг хөгжүүлэх боломж харагдж байгаа гэдэг та чиглэлийг маш сайн тодорхойлсон байна. Би энд үнэхээр танд талархмаар байна. Тэгэхээр Хөвсгөлийг entertainment show чиглэлийн аялал жуулчлалын чиглэлийнх болгоод Улаанбаатар хотод бизнес тагсан ч гэдэг юм уу ийм болгоод Чингис хааныхаа тэр хэнтийг өв уламж соёлоо дагсан чиглэлээр хөгжүүлээд тэгээ тэр чиглэлд бизнес үйл ажиллагаа явуулж байгаа компаниудыг зөвшөөрлөөр нь дамжаад дэд бүтээц юун дээр нь холбоод өгчдөг. А энэ дээр одоо тэр KFC ч гэдэг бургер Монголын үндэсний номотик хоол хийж байгаа компаниудад өндөр стандартаар бас зөвшөөрлийн тэднэртэй холбож олгоод сайта хэллээ зам зороо зогсоод хоолундаа идэ цаашаа явцдаг би засах газраа шийдчихдэг яг ингээд төлөвлөгөөгөө гаргаад хийчихвэл тэр компаниуд бэлэн байна. Бид хол идэ энэ зочдлуудыг асар өндөр мөнгөөр оруулаад ирлээ. Одоо тэгээд орох жуулчд байхгүй ингээд тэр их хөрөнгө оруулалт хий хоосон болчихгүй гэд тэд нар ярьж илээ л дээ. Тэгэхээр иймэрхүү юм дээр бид нар одоо хамтраад ажиллахул бас боломж байгаа. Та энэ аялал жуулчлалын салбарыг бас онцлог чиглэлээ болгоод оруулж ирж байгаа нь маш чухал байна л да. Тэгээ энэ дээр би харж байхад сая бас хэлээд байгаа энэ нэгдсэн ажиллаар явна гэд аялал жуулчлалын хувийн хөгжлийн компаниуд тэгэхээр 2004-5 онд аялал жуулчлалын чиглэлээр гаднаас орж ирж байгаа тоног төхөөрөмжийг татвараас чөлөөлөхөд яг тэр үед харин их бүх их компани тоног төхөөрөмж орж ирсэн. Усан онгоц тэр нөгөө өвлийн аялал жуулчлал хөгжих бас тодорхой хэмжээний мотоциклэн төргээд орж ирсэн. Тэрнээс хойш татварын зохицуулалт нь зогссон. Тэгэхээр одоо яг та энэ нэг том хөтөлбөр оруулж ирж байна. Улсын хурлын лобби групп бий болж байна гэж сая ярьж байна. Тэгэхээр бид цогцоор нь энийг ингээд шийдэх боломж одоо яг бүрдэж байгаа юм байна. Та бас сая хоёр дахь удаагаа энэ салбарт сайдар томилгож байна. Миний мэдхээр маргад одоо хоёр засгийн газар дамнаад аялал жуулчлалын газрын даргаар явчихна. Одоо жоох юм хиймээр байна. Өөрөөр сэтгмээр байна. Одоо тэр Турк, Малайз, одоо сая Грузины тэр дэлхийд өөрсдөө сурчилсан клипүүдийг та нар харалтай. Хүн бүхэн харц сонирхоор тэр дагаж байгаа шээр нь дэлхийн хэмжээнд сошиал энэ төр ингэ явцсахт манад сүүлүүд хийгэж байгаа юг би л олж харахгүй. Тэгэл нэг хідэн ярилцлагын нэвтрүүлгүүд гараад идгээс тодорхой тийм дэлхийг донслогсон Костон одоо тэр Туркийн аялал жуулчлалын компаниудын хийсэн рекламыг харалтай. Ким Костоны тогсон тэр юу Туркчууд татсан аялал жуулчлал Ah.